За, Пэндрэгч намайг олон сар, олон өдөр надаас гуйсны эцэст бид хоёр нэг юм бүжиглэдэг reel хийх гэж байгаа. Тэгээд бид хоёр нэг газар уулзахаар тохирцсон. Манай гэрээс ойрхон болохоор би алхаа явж байгаа. Цаад чинь таксидад ирж байгаа. Тэгээд би цаашдаа үйл явцыг нь яаж явуулахыг жоохон харуулъя гэж бодож энэ behind the scene, because энэ чинь нөгөө нэг анхны удаа ингээд бүжиглэж reel хийгээд надад ямар хөгжилтэй байх гэж би бодож байгаа байхгүй. Yeah. Оо, би алхаа хүрээд ирсэн чинь тэндээс алхаад бас хүрээд ирлээ. Харагдчихна. Тэр өндөр цагаан гэж. Хай хай. За. Хоёулаа өнөөдөр яана гэж Reel хийн. бид хоёр анх удаа бүжиглэдэг reel хийн. Хоёрдугаарт би behind the scene бичлэг хийн. Oh my God. Yeah, let's go. Арай хүнгүй байгаад нь баярлах хэрэгтэй шүү дээ. Одоо нар нь буулаа. Нар чинь бууз шүү дээ, нар байхгүй гол дээ. Бүжиглэнэ гэхээр нэг надад төсөөлөхгүй. Тэгээд яах вэ? Гэхдээ энэ хэсэг бол угаасаа манай хотын бас нэг гоё хэсэг юм гэж би боддог. So надад нэг юм осол тохиолдсон осол. Тэгэхээр яасан бэ гэхээр би хоол хийж байгаа плеткэн дээр утсаа тавьсан чинь миний утасны камерны дотор тал нь хагарсан заяа, цилиндр нь. Тэгээд би одоо архай камер бичлэг хийх боломжгүй байгаа. Одоо удахгүй засуулна, тэгээд гэтэл би стил бичлэг хийсээр л юм даа. За, миний утас тавьчих штэ. За, ингээд хэлэх юм байна. Миний хэдээс Оо, одоо ингэ юм шүү дээ. Энэ чинь хоёр бичлэг хийгээд тэгээд засаж болно гэх юм байна тий. Хоёулаа зэрэг хийдгүүгээ эхлэл төгсгөл хоёрыг хийчихье за эхлээд. За, энийг бол хийх амар шүү дээ ингээд. Хоёулаа энэ юу Яа тийм боллоо? Эндээс гэрлэнэ явах гоё хэрэгтэй. А чиний эсвэл утсыг чиний тусгай болох гоё юм за. Эхлэг шууд хийчих л та. Тэгээ одоо би ингэсэн байж байгаад яана гэлээ. Аа, чи эхлээд ингэнгүүт чи тэг орж ирнэ. За за. Тэгэнгүүт чи надтай зэрэгцэж орж ирнэ. Цээжтэй. Яа. Цээжээр ич чи бөксөө хөдөлгөө. За. Бөкс биш, цээж чи хоёр тийш. За. Бөкс хөдөлгөө. Хамаагүй хамаагүй. За. Чи гэхдээ яг ингээ надтай нэг доор ингээ зогссон заяа. Тэгээд аа ингэцэн. Тэгээд чи хөдлөхгүй байж байхад би нэг ингэнгүүт чи хоёр талаас нь. А за. Одоо шууд ингэжсэн аа ингээ орчихсон байхгүй. А тийм үү. За. За чи хийж. Ичээ ичээ. Тэгэхээр чи яаж хийх вэ? За. За ингэ байж штэ. За. Ингээл болоо штэ. Жоохон ийшээ харуулчих. За. Өө тэр чи одоо нөгөө хэдээс өөрөлдөх штэ. За зүгээр зүгээр. Борч тий. Хоёулын нэр энэ дээр зүгээр. Хэнийх нь зөв бэ гэж чинийх тодорхой зөв байна гэж. За за за. Болчих юм шүү. Болчих юм шүү. Харин тийм ээ. Чи ингээд татлаа. Ингээд хийлээ. Энэ нь юу юм бэ? Ингээд Болин бай. За энийг хийчихье. Надад чи дараа хийх. Үгүй энийг хийчихье ягаас. Яацээ. За. Одоо чи ингээ ойрхон байж байгаа чиний цээжийн хэсэг чи ингэж орж ирсэн үстэй. Аха. Тэгээ ба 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 тара тара та. Өстө хөглөж байна. За, тэрлээ асаачлаа. Чи юу илээ? Яаж илээ найз? За өөрсдийнхөөрөө зохиомжилчихъё. Чи зүгээр эхлээ гараараа ингээ орохгүй байж байгаа татцаа намайг. Аа. Ингээд үү. Мөөмөн дээр чи нөгөө. Хамгийн cringe харж байгаа би л аа. За би тоолоод ирээ заяа. Хоёр. Ингэ юм аа, ямар тэнэг юм аа. Үгүй чи гараараа гоё таттаа. Үгүй тэр нь гол нэг шиг. Чиний хөдлөх чинь гол нь байхгүй юу? Б б б б. За яг хийж тэгээ. Б б. За за. Оо энүүгээрээ би дуугаа тавьчих юм уу? За. Да ингээд ингээд биетэйгээ хамт эргэж байгаа зү. Тэнгүүт би гараа ингэж явж байгаа, биетэйгээ хамт бас ингэж явж байгаа. Миний тэгээ яагаад байгаа юм? Ингээд ам шүү. Ингээд ингээд байгаа. Тийм, ингээд хийчихэл та. Бодлоор энэ камер тэр дээрээсээ одоо энэ дээр бичлэг хийж байгаа гэж бодъё л та хоёлаа нааш ороод ир. За, одоо би ингээ орох гэж ажиллаа штэ. За. Одоо бум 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 гэнгүүтээ дараа дараа даа гэж шууд татах хэрэгтэй байхгүй. Тэгээд чи ингээд нэг жоохон юм нэг юм би мие ингээд. Үш, энэгээр чи хийчихэл та. Энэ аймар гоё ороод штэ. Тэгээ эндээ орчих штэ шууд. Дууг нь би эндээс тавьчих за юу. Тэгэл Чи угаасаа дууг нь сонсоод ойлгохгүй гаш тавьж яах юм. Би ч гэсэн угаасаа дууг нь хөдөлгөөнөө л юу байл та. Тэгээд би одоо энэ чи ингэж ярих юм шиг. Чи яг намайг нэг татаад таа. Ингээд Одоо би энэ чи байхгүй байгаа шүү дээ. За, таттаа намайг ингэж. Энэ хараа зүф дүрү дүрү зүф гэж байгаа. Энэ дээр бол нь шууд татаж ордог. Харин тийм. Энэ бол жоохон илүү хөдөлгөөн хийж Би тий. зүгээр ингээд сонсохгүй. Одоо энэ дээр гээд Ингээд окей. За. Татаарай. Юу татах гэдэг юм? Үгүй эхлээд татаж эхэлнэ штэ. Хараа чи одоо ингээд сонс, энэ хоёрыг бичлэгээ битгий үз за юу. Дүф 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 дүф. Тэгээ чи орлоо. Тийм. За. Дүф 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 дүрү дүрү гурван удаа. Гурван л хийсэн штэ. За. Дүф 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 дүрү дүрү дүф. За, одоо Санийхаа гэхдээ ямар хүснийг харах хэрэгтэй хаа. За, 2 3 яа. 1 2 3 бара бара. Битцэн үү? Үгүй тэгээ шууд л чи явчих л та найз. Тэгэхээр чи Зүгээрээ зүгээр шүү дээ. За. За, тэгэрээ чи Худлаа худлаа наа чи худлаа хагаад байна. зүгээр л штэ. За за. 2 3 бара бара. Ямар тэнэг юм бэ? Энэ нь зүгээр найз юм чөлөөтэй байхад л болно штэ. За. За, дахиад сүүлийн удаа юу. Чи намайг хэд ч явсан зүгээр шууд алдахгүй ороод ир за. Яг нь боломжгүй шүү дээ. Зүгээрээ харин. Чамайг хэд явах вэ? Би яаж Үгүй зүгээр чи шууд алдлаа гэж бодохгүйгээр харин. Чи хоёртой юм уу? Нэг л болж өгөхгүй. Үгүй зүгээр л ээ штэ найз, ямар хэцүү юм бэ. Болохгүй юм тэгээд. Болохгүй байна. Зүгээр л ээ штэ. Тэр жаа штэ. Аа. Тэгээ ингээ ороод ирлээ. Тэнгүүт хоёулаа ингээ багталцахгүй байгаа. Үгүй багтчихлаа штэ. Ийм өргөн юм дээр чи яагаад багтахгүй байна гэж бодоод байгаа. Чи бичлэгээ хар тэгвэл. За одоо тэгвэл байлээ. Тийм маяглаад байгаарай за. Хамгийн сүүлийнх би ерөөсөө маяглах юм бол. За. Энэ чи угаасаа аймар cringe. За. Чи өөрөө тэгээд cringe лээд байгаа юм чинь яаж гоё ирэх юм угаасаа. За. Чи цаанаа зогсож чи татаарай. 2 2 23. Тэг. Чам дээр аймар гэрэл очиод байгаа байхгүй над дээр ямар ч гэрэл ахгүй одоо ингээ хардаа. Сүүлийн чөлөөт хөдөлгөөн дээр гоё чөлөөтэй л байл та тэхүү. Чөлөөтэй л байсан. Чөлөөгүй байлаа. Тэрнээс илүү юу үзээд байгаа юм бэ? Нэг зэж 2 3 яа. Гараа гоё татмаар байна. За явъя. Ингэж чөлөөтэй юм. За. Энэ бол зүгээр л аймар хөгжилтэй л бичлэг болж байна. Энэ гэрэл нь Хойлоо зүгээр өөр хэсгээ бас гоё нийлүүлчихлээ. Энд чи юу байлаа найз үндсэн бүжгэн. Ийм ингэж байсан биз дээ. Ингээд байсан уу? Ийшээ хараад ингэлтэй. Ингэж Ингээд юм тий. Хойл ингээ аймар шок болчихлоо. За тэрийг ярих хараа тэр хараа. Хаашаа? Хаашаа. Үгүй аль тал руу баруун руугаа ийш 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 ийш. Зүүн зүүн 1 2 3. Арай талбай дээр аймар гоё нөө. Маш гоё байна. Зуны орой чинь нэг юм байдаг да. Одоо бид нар яг таксинд суулгаж өгчөө тэгээд өөрөө харъя дөө. Йоо, энэ хүүхдүүд чи сургуулийн хүүхдүүд чи аймар юм бэ.